За баярлалаа. Гишүүдийг их хурлын удирдлагыг энэ 89 хуулинд нэлээд анхаарал хандуулаач гэж хүсмээр юм байна. Ганбатар гишүүний бухимдаад байгаа ч бас аргагүй л дээ. Ингээл энэ том ном ороод ирчихлээ. Тэгээ 89 хууль гэдэг чинь үндсэндээ ер нь Монгол улсын хууль тогтоомж эрх зүйн актуудыг оронгоор нь эргүүлэх гэж байна шүү дээ. Нэлээд оронгоор нь эргүүлэх гэж байна. Жишээ нь энэ хараа бид нар стандартчил хэмжилтсэн хуулийг өөрчлөөд олон улсын жишгт нийцүүлсэн багхгүй юу? Хуучин манад юу гэж боддог байсан бэ гэхээр стандарт гэхлээр засгийн газар батлаад өгсөн заавал хэрэгжүүлэх бол стандартгийн ойлголт байсан багхгүй юу? Хорвоо ертөнц чинь бол өөр болсон шүү дээ. Хорвоо ертөнц чинь засгийн газар батлаад өгсөн юм техникийн зохицуулалт болсон. Техникийн зохицуулалт. Technical specification гэдэг тэрийн заавал биелүүлнэ. Стандарт гэдэг нь талууд сайн дураараа за хэдүүлээ техникийн зохицуулалтаас илүү бүтээгдэхүүнийхээ чанарыг сайжруулъя. Ноолуурынхаа чанарыг сайжруулъя. Махныхаа чанарыг сайжруулъя гэд байгууллагууд хоорондоо тохироод хүлэн зөвшөөрөөд стандарт болгоод тэрийг хянаад явж байгаа юм нь сайн дурын үндсэн дээр стандарт болсон багхгүй юу? Тэ энийг бол одоо шинэ энэ хуулиар ингээд оронгоор нь өөрчлөлт ороод ирж шүү дээ. Шаал өөр тодорхойлолт оруулаад стандарт гэдэг нь тогтоосон сонгон хэрэглэх гэд үндсэн агуулгын үлдэнгүүтээ эсвэл хууль заасны дагуу заавал дагаж мөрдөх баримтчгийг гээд нөгөө техникийн зохицуулалттайгаа утгачиж байгаа байхгүй юу? Одоо ингээд энэ стандарт хэмжилтэн эрх зүйн зохицуулалт чинь бүр шал өөр болоо явчлаа. Хэрэгчгэрэг болчлаа. Энэ ингэж суураар нь бужигнуулж болохгүй шүү дээ мигмараа. Хоёрдугаарт энэ өштэй бид зөвшөөрлийн хуулийг дэмжиж байгаа. Тэгвэл зөвшөөрлийн хуультай хууль нийцүүлж гин гэж хэлээд үндсэн хуулиудаа, гол хуулиудаа оронгоор нь бужигнуулад байж болохгүй. Шин сая хэдхэн хоногийн өмнө, хэдхэн сарын өмнө бид нар согтууруулах хундааны хуулийг баталсан. Тэн дээрээ ерөнхийлөгчийн тамгын газартай, нийслэлийн засаг даргаынхантай, аймгийн засаг дарганартай ярьж, хүн судлаа аж ахуйн амныхантай ярьж, бүр талтлаас нь үйлдвэрлэгч нартай ярьж ярьж байгаа. Энэ сонгон шалгаруулалт гэдэг чинь шал худлаа юм байна. Ерөөсөө дуудлага худалдаа хий. Яагдгүй гэхэлэр сонгон шалгаруулалт гэж баахан худлаа баримтчиг цуглуулж авчаад тэгэл ёстой нэг авилга руу орчод байгаа байхгүй юу? Тэгэхээр зүгээр дуудлага худалдаа хийчихэ. Хүн мөнгөө төлөө зөвшөөрлөө авчихаг. Тэгэд 2 жилийн дотор үйлдвэрээ барьг. Ийм юм руу шилжүүлээд оруулсан ч одоо буцаал нөгөө архиныхаа хуулийг оронгоор нь эргүүлээл сонгон шалгаруулалт гэж ороод ирчихэ. Гэхдээ хоёр сарын өмнө батлсан хуулиа гаргасан концепцээ ингээд 2 сарын дараа бид нар буцаагаад өөрчлөлт авах юм уу? Хууль чинь хэрэгжиж амжаагүй шүү дээ. Энэ арай хариуцлагагүй маа. Зөвшөөрлийн хуулийг дэмжиж гин аа. Зөвшөөрлийн тоог нь цөөлөх ёстой, авилгалт хүн сурталтай тэмцэх ёстой. Тэгвэл ингэж бужигнуулж өвш шүү дээ. Би зүгээр ганцхан жишээ хэлье. Одоо энэ архитектор согтууруулах дээр тэр архитектор цогтууруулахудаа худалдах төвгөр үйлчлэх тусгай зөвшөөрөл олох гэж байгаа байхгүй юу? Тэрийг бас дуудлага худалдаа олгосон байсан. Тэгсэн чи одоо байна шүү дээ. Худалдаа, хоол үйлдвэрлэл, үйлчлэгээний стандартын шаардлагыг дүгнсэн стандартын хуудасны хуулбар. Ирэхгүй байгаалгаас тухайн үйлчлэгээний чиглэлээр үйл ажиллагаа эрхлэх талаар гаргасан улсын байцаагчин бол ажлын байрны дүгнэлт гэл. Энэ олон юмнууд чинь хүний чинь жинхэнэ утгаараа тэр зөвшөөрлөөс чинь илүү хүн зовгоод байгаа юм чи энд байгаа байхгүй юу? Согтууруулах хундаагаар үйлчлэх тусгай зөвшөөрлөгээд нэг зөвшөөрөлтэй юм шиг мөртлөө тэрийг өхийн тулд дотор 10 хэдэн тусгай зөвшөөрөл шаардлага бий. За мөнх хөрөглөгчөө сайн тайлбарлаж өг. Нэргүй мэгмар. Засгийн газар хөдлөх газар хөдлөх цон газар. Өнөөдөр бол хэлж хэсэх асуудлыг хэлж байгаа шүү дээ. Хэлж хэсгийн шийдвэр дээр чинь хууль болгоноор ажиллах. За мөн хөргөлгшүүний асуултанд хариулъя. А стандартыг одоо стандарт хэмжилтүү тохирлын итгэмжлийн үнэлгээний тухай хуулинд бол стандартын талаарх томьёолыг тодорхойлж ингэж оруулж ирж байгаа. Яг нь дэлгэрүүлээд манай стандарт хэмжилтүүн бэлгүүнд дараа хариулах бах. А бид бүхний зүгээр одоо оруулж ирж байгаа засгийн газрын зүгээс оруулж ирж байгаа концепцээр бол стандартыг бол зайлшгүй мөрдөх ёстой ийм одоо зохицуултууд бол байна. Техникийн зохицуултаас гадна
өөрөлдөх юм бол олон одоо хувилбартай олон одоо олон улсын болон үндэсний хэмжээний стандартууд байдаг учраас энэ тодорхой төрлийн үйл ажиллагаанууд дээр бол зайлшгүй стандартыг бол батлая. Энийгэ мөрдё. Гэхдээ энэ нь бол зөвхөн хуулиар заавал мөрдөн гэсэн ийм стандартыг л тодруулж оруулж ирэй гэж тогтоод энэ хүрээндээ бол стандартын хүрээнд бол 108 тусгай зөвшөөрөл 7 ангийн зөвшөөрөлтэй үйл ажиллагааг бол зайлшгүй бол стандарттай байх ёстой. Энэ стандартыг нь бол зайлшгүй одоо зөвшөөрөл эзэмшигч нь мөрдөх ёстой гэсэн энэ хүрээндээ бол боловсруулж одоо холбогдох яамдуудаас нь бол оруулж ирж байгаа юм аа. За согтууруулгунда түүний эргэлттэй холбоотой асуудал дээр ер нь бол энэ зөвшөөрлийг бол дан одоо бас дуудлага худалдаа гэхгүйгээр бас сонгон шалгуулалтын өөрөөр хэлэх юм бол нэмэлт нөхцөл тавьдаг ийм одоо арга хэлбэрүүдээ бол бас байлгах ёстой гэдэг ийм асуудлыг тавьж байгаа. Тэгээд яг согтууруулгундаатай холбоотой зохицуултыг бол хүнс үдэ аж ахуйн яамны зүгээс бол энэ зөвшөөрлийг эзэмшигч тавигдах шаардлага нөхцлүүдийг бол салбарын хувьд илүү тодруулж оруулж ирж ингэж зохицуултыг нь оруулж ирж байгаа. Стандартыг тодорхойлсон байхгүй л дээ үлэн. Тодорхой хариул 84. Аа, нөхрөлөгчний асуултанд хариулъя. За, шинээр орж байгаа өөрчлөлтөнд бол гол асуудал нь бол стандартыг сонгон эргэлэх гэдэг гол концепц нь хэвээр үлдэж байгаа. Аа, заавал мөрдөх асуудал бол нөгөө над микрофонтойгоо орох хэрэг. Тохирлын үнэлгээний баталгаажуулалтын заавал хамрагдах бараа бүтээгдэхүүн үйлчлэгээний жагсаалт гэж засгийн газраас батлсан жагсаалт байгаа. Энд дээр орсон бүтээгдэхүүнүүдийг баталгаажуулахын тулд эдгээр стандартуудыг заавал мөрдөх ёстой юм а гэдэг гол концепцийг оруулж байгаа маа. Энэхүү 291-р тогтоол дээр орсон бараа бүтээгдэхүүний гол шаардлага нь юу гэхээр хүний эрүүл мэнд, хүрээлэн буй орчин, байгаль орчин зэрэг нөлөө үзүүлж болох үйлс бараа бүтээгдэхүүн үйлчилгээг стандартад заавал нийцүүлэх ёстой гэдэг юм засгийн газрын тогтоолоор батлагдсан юм жагсаалт байгаа. Энд хамаарах стандартуудыг заавал мөрдүүлье гэдэг гол асуудлыг тусаж оруулсан юм а. Гүцгэ тодорхой хариулач. Ер нь бол зөвшөөрлийн тоог 1200-400-аас 360 болгож цөөрүүлэхдээ нөгөө талаас бас төрийн үргийг сулруулчлахгүй хүний эрүүл мэнд, амь нас тоо холбоотой одоо согтууруулах хундааны эргэлтэд хяналт тавих согтууруулах хундааны зөвшөөрлийн стандартыг бол заавал мөрднөл гэж тэрнтэй нийцүүлж байгаа гэж хэлээд нь шүү дээ. За одоо та сүүлд асуулт авсан одоо болсон. Та өчтөр уралдаа оролцоогүй. Та 3 удаа хоцорсон, 1 удаа дасалсан байрын гэсэн сарын уралдаан. Өчтөрийн уралдаан дээр үг аваагүй байна. Байхгүйсэн байна. Уралдаа суцгаач. За 1 минут. Тодорхой хуультай холбоотой юм асуу. Мөхрөглөгч нэг минут. Намаг ер нь хуультай холбоогүй юм асууж яхахыг та мэдэхгүй байх шүү. Зандарч тар даргаа. Стандарт гэж энэ стандарт тэмцэлцүү хуулийн 412 дээр тодорхойлцсон юм аа. Техникийн зохицуултгээ тодорхойлцсон юм аа. Энэ хоёрын гаднаас чинь бэ? Энэ хоёроос гадна стандарт, техникийн үзүүл, техникийн шаардлага, тэгээд техникийн зохицуултгээ энэ тусдаа юмнууд багхгүй юу? Заавал биелүүлдэг стандарт гэдэг чинь техникийн зохицуулт болчихж байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл ингээд нөгөө суур ойлголтуудаа хооронд нь хутгаа дахлаар чинь наад хууль чи яаж хэрэгжих юм бэ? Энэ 2017 оны хуулийг бэлгүүнээ чинь надад заахад ахын байхгүй. Би энэ хуулийг чи өөрөө батлуулсан. Наад яриад байгаа засгийн газрын тогтоолыг чинь би бас батлахад нь оролцсон. Одоо та нар стандарт хэмжилзүүхээ суур зохицуултыг бүгдийг нь устгаж гээ заа юу? Байхгүй болгож гээ. Тэгээд хуулиа мэдхгүй нөхдүүд орж ирээд цоо шин юм хийж байгаа юм шиг юм яриад Монгол улсад үйлчлээд болоод Захийн хариулах та нар хариулж чадахгүй мэдхгүй ажиллаа мэдхгүй л үнэн хэлээд хойлоо буцааж татчихав. Ийм бужигнуулц юм хийц юм бол хариулж чадахгүй тийм байхгүй юм байхгүй. 84 За мөн хөрөглөгчүүний асуултанд тодруулъя.
Техникийн зохицуулалтаар бол зохицуулж байгаа асуудлууд бий. Техникийн зохицуулалтыг Монгол Улсад засгийн газар баталж байгаа. Стандарт хэмжилт зүүн газар стандартуудаа баталж байгаа. Тухайн салбарт заавал мөрдөхөр одоо стандартыг оруулж ирж байгаа нь бол төрөнд дурдж байгаа хүний эрүүл мэндийн аюулгүй байдлаа холбоотой стандартууд түн дотроо яг энэ засгийн газараас баталсан жагсаалтанд орсон бараа бүтээгдэхүүнтэй холбоотой стандартуудыг л зав дотроо зааж өгч байгаа. Тэг. За ингээ хуйла тайлбар хамгаалж хэлж чадахгүй бол энэ хуйлыг унгаах юм уу буцаа шүү. Зөвхөн таахгүй. Ажлаа мэддэггүй усууд юм байна гэж үзээд бид нар буцаахаас өр замгүй бол. Одоо дэмжсэн дэмжээгүй хүлээ тэгээ хэрвээ дэмжигдэхгүй бол энэ хуйл буцлаа. За дэмжсэн гişүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За одоо үг дэмжсэн дэмжээгүй